Энэ бас юм байна. Тэгээд орж байгаа. Энэ дагараа дүү мэдээ тэгээд дуусгах юм. Үргэлжлэх юм уу? Тэгээд дуусгах. Ойлоо. Бүгд орж байгаа. Яг тэгэж таны хараад доош хардаг. Яаж? Аль Тий, над чи зөндөө юм. Чи ийш Гурван зуун жар авдаг камер. Тойроод бүгд орж байгаа. Туу загас мэд Тэснэ сүхэн арга өнцөг бидний өмг болсон өрнөд дээр бурхан хатан чамайг өдөө бүр мэдээж бай. Үрийн үрд өөр дахиж үе тутам үргэлж сүтээ гэж түгээ их мэд өгч мураагаа цаашаа итгэж мураа өчүүгээ гац баран нууд хандаж бурхан хатан өсөндөө өчиг өчиг сацаг сацаг. Би хамаг зөгж хатан бүртийг хариулж авъя гэж бүгдээ нийц бүрдсний тулаа Урд ан болгоцод Тэмүүжин 11 настай байсан билээ. Тэр цаг Жамуух нэгэн гурийн шагай Тэмүүжин дүнж, Тэмүүжин нэгэн цугмас шагай Жамуух дүнж, онны мөсөндөө шалгасан наадаж ан болцов. Түүний хойд хавар Жамуух хоёр эрийн наан нүхэж хийсэн дуудсан маа Тэмүүжин дүнж, Тэмүүжин ац болон годлоо Жамуух дүнж ан болцов. Хоёр удаа ан болгосон ёс ийм билээ. Тэмүүжин мэдээ зодож авсан алтан бүсээ Жамуух хандаж Тооны эсрэг тайлбарыг Жамуух хандаж өгдөг. Би найр үсний зодож авсан алтан бүсээ Дэв сүний эрэг бишээ цагаан морийг Тэмүүжин ан болгоцов. Алтан гүчэн цаашаа би бүгдээ Чамайг хаан суулгаж Одны хаан Чингис хаан хэмээн нэрийдэг. Чингис хаан гэдэг нь Тэнгис хаан, Далай хаан гэсэн үг тогтой. Хүрээ! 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 1228 оны худган жил тэрний хөлөө арга Бат цагаатай тэргүүтэй Нямзын ноёд бүгдээ зүрхэж Чингис хааны тавьдаг ёсоор өгөөдөө хаан ширээн дөрвөлтөв. Нэг хурлаа хурж 1228 оны худган жилийн 7 дугаар сард тэрний хөлөө арга Улаан болдог Шипизэт хоёрын засаг хааны орд буурч бүхнийг бичиж дуусгав. Хүрээ! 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 Ас бие минь амс химээвээс ахуй төр минь насруулзай. Бүтэн бие минь амс химээвээс бүрэн улс минь сандруулзай. Ад бие минь ажаагаас ажаа тугай. Ахуй төр минь бүү сандар тугай. Бүтэн бие минь зовбоо зовдгой. Бүрэн улс минь бүү сандар тугай. Би тэрэг бэлэг мөгөөгээ. Хүрээ! Хүрээ!